би сая хар өрнөө 500 грам будаа авах гэсэн хгүй гэсэн чи хэвчээ 500 грам будаа авъя гэдгсэн чи хажууд нэг ах 5 хил будаа авъя чи гэх шиг ёо би бүр амар ичсэн за таарчтай мундаг надад төгшөөхгүй хөчлөө энэ нараа дайвар бүтээгдэхүүн гэхэр ч одоо дотор гидсэн мэдсэн юм уу би ийшээ эхлээд орж үзлээ Яг л чиний зүрх шиг. Тэгэхээр миний ойлгосон зүйл гэх юм бол хар өрн маань том худалдааны төв учраас над чиг ингээд жоохон юм авах гээд ордог тийм хүн бол байдаггүй юм байна. Тийм болохоор би дараачийн удаа сайн бацхан уу чамийнхаа шинэ видеонд тавтай морил өнөөдөр болохоор энэ талаар видео байх байх гэхээр та нар 21,000 reality show нэвтрүүлэг гээд мэдэх байх тий. Тэгээд би тэрийг өөр өөр төрлийн хийх гэж би өөр өөргө чаленж дуудаж байгаа. Тэгэхээр 21,000 төгрөөр 10 хоног би бол яагаад амжилт чадахгүй заяа. Яагаад тэгэхээр 21,000 төгрөөр reality show нэвтрүүлэгч өөрөө ерөнхий спонсортай байгаа шүү дээ. Ерөнхий ивент итгэгч нартай. Тэгээд тэднийхээ юмнуудыг идээд одоо идээд гэх юм одоо хүнсний нэмэлт ч юм уу те хөрхөр хийснэкүүд байгаад идэв шүү дээ. Тэгээд тийм хүн юм идээд чүтээ та 10 хоног байхгүй юу? Тийм болохоор миний хувьд ямар ч тийм спонсор энэ байхгүй. Тэгээд дээрэс нь яг ингээ 21,000 төгрөөр амьдран тийм болохоор одоо чин инфляц тэг амар өсчихмэй шүү дээ. Мөнгөний хөрөлт амар их байна. Тэг тийм болохоор би 21,000 төгрөгөөр 5 хоног амьдрах одоо чаленжд өөрийгөө дуудаж байна. Юу лээ? 2-р, 3-р, 4-р, 5-р. Би 5 хоног тасралтгүй видео хийнэ гэсэн үг. Тэгэхээр миний тэр видеонод бүгдээрээ YouTube channel дээр тавигдаж шүү. За тэгээд миний YouTube channel-аас үзээрэй. Тэгээд би Facebook дээр линк ин цаг тухай бүрт нь ингээд тавиад явчихна. Тэгэхээр чамин яг одооноос эхлэн одоо би ITM мороод яг 21,000 төгрөг аван. Тэгээд карта ээж тураалах нь гэдэг би ээжд хэлсэн байгаа. Ээж тамины карт хураачараа гэд хэлсэн. Тэгэхээр би карткуу бол хэмч биш. Би карткуу бол мөнгөгүй гуйлахчил гэсэн үг. Тийм болохоор яг л шудраг байна. А миний хамгийн эхний өдрийн худалдаа авалт хар өрнөөс байх юм шиг байна. Тэгээ энэ том нь болохоор энэ том худалдааны төв нь болохоор нөө хувцас мувцас зардаг. Тэгээ дандаа гэр ахуйн барааны юмнууд зардаг юм байлээ. Тэгээ мах цахан нь болохоор хүнс нь болохоор арталтай байдаг. Тэгээ одоо би тийш явж байна. Ана та нарын толгой эргэчихв. За энэ гэж удаж байна. Энэ махны худалдаа. Гүн цовдаа нь хаана идэм бол би ерөөсө цовдааг нь олохгүй байх юм. Цовдаа дандаа мах байна. Би цовдаа бас ясаах хэрэгтэй байна. Аа энд ясна гэдэг. Нэг ширхэг авах нь шүгч. Ихийг авахгүй. Аа хай дундам нь хааж болох уу? Оо баярлаа. Гол очоод тагаанда чам чадчих уу? Тогоонд хийх гэж байхгүй. Тий, жижиг гэн тогоонд. Одоо их чанах тусмал гоё бидтэй тий. Кальц. Кальц. Сайн юм гарах ихнэр нэг их ингээд ингээд мултрад очиж байгаа юм. Аа за. Удаан хань тий. Тий. Окей. Цаг мөн чинь нэг усын хамтдаг. Дүүс хөнгөчтэй. Баярлаа. Энэ талын юунд нь гурил будаа байдаг юм байна. Энэ талын байшинд нь гурил морил байдаг юм шиг байна. За одоогийн байдлаар би булууны яс авцсан. Булууны яс 1000 төгрөг юм байна. Тэгээ булууны яс авчлаа. Хоёр хуваалцсан. За би хаал хангуулах хэрэгтэй. Аа. Цагаан сар болох гээд хүмүүс айгүй хүмсээ зүглүүлж явах шиг байна. Нилийн хөдөл хөдөлгөөн өнгөлтэй байна. Бид гурил эсвэл гоёмоо аль нэг нь авах хэрэгтэй. Би ингээд маш жоохныг авах гэдэг байхгүй юу? Тэгээд жоохноор бол өгөхгүй тийм үү? Энэ 500 грамаараа хэд бол 1500 грам нь 1500 амар юу вэ? Доотлон 500 грамыг л авдсан юм байна. Би чинь хэдхэн грамаар авчих гэсэн чинь тэгж өгдөг юм байна уу? Айн л миний хүч будаа. Ух ямар их юм бэ? Уус ингэж л ахгүй. Тий, ингэ л болоо. 1500 үү? Анза. Чи би тэгж хэл мэлэр юм ахгүй. Би айгүй жоох юм авнаа за гэж. Та надад дуртай юу хөө? Анза. На би луу нёгийг авъя. Адны авъя. А та хүснээл өчгөө. За. Тэгээд нэг хүрэн манжин авъя.
За, том баг нь аль? Жижиг байвал. За. Тэгээ хоёр шихэг төмс авчээ. Эдийн шихэг. Хоёр яна их чи уучлаарай. Энд болсон уу? Наа чи жаахан том. Жаахан жижиг. Аа, ахан болно. Нин юу үхтэй гэдэг. Я энэ хүрэн байцаа хийдвэ гэчээ чирнэлийгаа юу ш тэмнэ хөө тийм үү э нэг тавилал хэд болох вэ одоо ямар ч үстэй хийх гарам маран болох та яах энэ вэ нэг хөө хариуч юм байна жижигэн байх тусмаа л надад зүгээр л дээ хэд болох нь а тэгвэл ай Энтэрэг. Энэ жижигэн бүндгэр цагаан байцаа хэдлээ. Аа, наатгач авч. За, ингэ болоо. Ингэ хэд болчих вэ? 1700, 1400, 3100. 3100. За. 1700, 1400. За. Өөр яах вэ? Бага баха. За. О май гош, миний цүнх. Монгол баталгаатай сонг энэс авч. За. Мэг чи 1000 төгрөг авчирна. За. Яна танаар тор гаргуулаа уучлаарай. Баярлаа. Хөө энэ машин очоод ямар амар шархад тавьчихсан бэ би энтэйгээ. Эй бурхам. Чи зүри. Зэн хараарэ. Дайвер бүтээгдэхүүн, нохон хоол, цустай гэдс ум. Дайвер бүтээгдэхүүн гэхэр ч одоо дотор гэдс мэдсэн юм үстэ. Би ийшээ эхлээд орж үзлээ. Бичжээч магадгүй л дээ. Чи одоо би зөвл юм руу орж байгаа гэж нэт. За. Аа, энэ нь юу вэ? Яах юм бэ? А гөрө. Эхлээ гооч юу байна? Энд юу яах вэ? Энэ үтээ. Юу юм махаа? Юу яах вэ? Эхлээ юм ээ. Харин эхлэг. Энд яаш тээ. Аа. Хилээр юм шүү. Чи шок дараад хилмэлэр ахын давсан. Аа. Чи юу жаахныг энэ ингээ нэгэрэ хийдэм бол. 1000 төгрөг. Аа, нэг авь. Энэ хүн идэж бол ш. Хүн идэх юм нэх хаа юм. Аа, за за. Ажил нэх нэх нас нэх хүнээс нэх. Хүнийхээс навна. Тэгээд нэг шиг 1000 төгрөг. Наадах чам бай. Наадах чам гой харагч. Өөр. Өөр юу ах вэ? За амс таа байна. Хаа байна. Үзээ зүрх хол мах хил биш юм. Их ч зүрх чинь мах шиг амттай л үү? Тийм шүү дээ, мах шүү дээ. Төл зүрх, зүрх хідэлээ. Зүрх хідэл 6000. Нэгийг тавьбал хідэлээ. 1300. Хөх тийм үнэтэй юм уу? Тийм шүү дээ. Хөх тийм үү? Ну тийм үү? Ил хол мах байна, зүрх байна, амс таа биш. Чиний юм зүрх ингээ хавь юу яваад байх вэ? Энэ хараас ингээд 2000 болж байна. 2000. За тэгээ тэгээ. Ингээ 3000 болно. За. Өөр юу ахна? Авай нэ. Өөр ингээ л болоо. Тэгэхээр миний ойлгосон зүйл гэх юм бол хар өрөн маань том худалдааны төв учраас над чиг ингээ жоохон юм авах гээд ордог тийм хүн бол байдаггүй мэн. Тийм болохоор би дараачи удаа зүгээр супермаркет орё гэж шийдлээ. Супермаркет чинь надад тэгээ чи их юм авлаа, чи бага юм авлаа гэж хэлэхгүй. За за чам нь одоо харьлаа. Маргааш тэгэхээр супермаркет орно гэж та нар ойлгох нь шүү заа юу. Тэгээ супермаркет орлоо гэдээ бас загнаад оно. Яа би ажиллах булууныас барьсан амар өвдөд ин хөл рүүгээ цохоод ин. Дөнгөж цагиртаа ороод ирлээ. Би яг шээлээ заа. Би ингээд сургууль дээр байж хатаа ингээд шээсээ твцсэрэн байгаад хурж ирлээ заа. Яа тэр би сургууль дээр ерөөсөө биц чаддггүй байхгүй яагаад ч юм ерөөсөө чаддггүй. Тэгээ би ингээд ерөөсөө твчж чагаад гэртээ хурж ирээд бицдэг байхгүй юу. Тэгээд
бүр өнөөдөр бүр яалцчихгүй бүр аймаг шиг сүртлээ. Тэг би одоо шийлээ. Йоо, начир ингээд сургууль мургуул дээр ингээд би зас чаддгүй охтууд хөгүүд байна уу? Ямар ч үтэй ингээд шинэ төвцээр агаад гэртээ хэдэж төөх юм биш нэг. Тэр юу авсан бэ? Крем ногоо авсан, булууны ас авсан, хүч бодаа авсан, сонгин авсан, тэгээд илэг ба зүрх авсан. Тэгэл одоо хоолоо ихээс өмнө хэдэн зүйл хэлчихэ. Тэр нь юу вэ гэхээр 21,000 төгрөгөөр 5 хоног амьдран юу яриад байгаа юм бэ? Энтрийг бодчих магадгүй. Ямар сэлэт юм хийгээд байгаа юм бэ гэж бодчих магадгүй. Би зүгээр өөрөө ингэ зүрх сорж байгаа. Зүгээр ямар хуу юм бэ гэж би зүгээр ингэ сонирхож үзэж байгаа. Зүгээр сонирхож ин л нэг хэлбэр хүм шүү. Үгүй сонирхож үзэж байгаа. Ер нь ингэ амьдрч болдго юм байна уу? Тэ 5 хоног ингэ 5 хоног 21,000 төгрөгөөр ингэ амьдрах боломжтой юм байна уу гэдэг ч юм уу тэ. Нэг жоохон ингэ зөвхөн ингээ гэрийнхэн өргчнөөс ингээл хүнсээ ингээл хийгээл хоол хийж идэх биш ингээд өөрийнхөө авсан юмнуудаараа ингээд хоол хийж идэх чинь шал өөр штеп. Тэгээ дээрэс нь 21,000 төгрөгөөр яг 5 хоног амьдарч болохоор юм байна уу? Ямар хуу юм байна? Тэгээ зүгээр өөртөө ингэж суулгаж өгч байгаа хөхгүй одоо юу маш чинь тийм. Тэгээ дээрэс нь ингээ хөргчнөөсөө ингээл хоолны юм одоо төмөслөн ингээ аваад ингээл хэрчээл ингээл хоол болохоос илүү яг өөрийнхөө авсан юмараа ингээ хоол мал хийж идэхнээс ямар хуу юм бэ те тэрний талаар ингээ мэдхийн тулд би юмчлэг хийж байна. Тэгэхээр би өглөө 6 гэж зэрсэн байхгүй те 6-аас хойш би бүр юу ч идэв байв амандаа бүр юу ч тавиагүй. Тэгээд 6 цагт сэрээд тэгээд хичээл дээр бүр юу ч идэхгүй байсаар байгаад одоо 4 цаг болж байна. Тэгээд би 5:30-аас одоо сургалттай маргааш бол булууныхаа ясыг буцалгаа. Одоо болохоор хэвлээ надад илэг байгаа. Илгээ сонгонтойгоо одоо энэ сонгонтойгоо тэгээд хүсэл уунтайгаа ингээд хуураад гэж идчихээд дараа идэхгүй бол жаахан өнсөөд аамаа өлөнтөөд миний гэз бүр амар дуурайд байна л да. Тэгэхээр хэдүүлээ одоо хоолоо эцгээе. Тэгэхээр та нарт гоё юм уу? 5 хоног миний амьдралтай хамт байна. 5 өдөр надтай хамт байна. Тэгэхээр гоё юм уу? Гоё юм ачиж тэгээ 5 хоног тэгэл миний царайг харах нь шүү дээ та нар маань. Надаас өйдчихгүй л байна. Өйдөж мөдөд байвал бас хэцүү юм а тий. Тэгэхээр айгүй хөөрхөн цанг авсан. Нэмэр үнэртэй ээ. Ийм том илэн 1000 төгрөг гэж ирсэн шүү. За мэдээд аваа мэдгүй. Оо! Эний хит хуваавал дээр вэ? Үгчээ. Энэ надад хангалттай гэж. Энэ хэлс юм уу та? Ууй нараа нөгөө авсан том илэг маань ингээ бүр 4 хуваагдчихлаа. Тэгэхээр ингээд 5 өдрөөс хангалттай махтай л амьдрах юм байна. Аа, угай угай. Энэ. Яг л чиний зүрх шиг. Оо, гцаадах. Шаал хэрэггүй зүрх аа. Энэ зүрх ч гэсэн тэнийг аим үнтэй авсан шүү дээ. Тэсний юм жоохон махтай. Мах юм уу гэв чи зүрх. Энэ хоёр хуваа. Хөөе, бодоод байсан чи би энийг одоо юунд шаргалье? Яг хоо хайрын 5 чарх нь ойлгомжтой л тоо. Тосон ч шаржиж эн чин түлхэхгүй байна шүү. Надад тос байхгүй шүү. Тос хэрэглэн гэхээр би одоо гэрийнхэн тосыг хэрэглэхээр чин ямар ч утга утгаа алдчих шүү. Одоо тэгээд тосгүй шарийд. Яа! Нэрээ танараас нэг юм асууя гэж бодож байсан. Та нар бичлэгээ богнохон минуттай байхыг хүсдгүү эсвэл урт минуттай байхыг хүсдгүү. Тэрийг бас коммент сэтгэлдээ бас бичээрэй заяа. Тэгээд би бас та нарынхаа санал сэтгэлдлийг бас уншнаа. За тэгэхээр шаарцгаая. Энд чинь түлэгдээд юм. Тэ болохгүй мэн. Энд ямар тэний юм бэ? Өсхийчлээ. Өөрөндө болно юм. Өөрөндө өөртөш. Өнөөдрийн хамгийн анхны бөгөөд сүлийн хоол өнөөдрийн хувь нэг юм байна. Би баг уураар болгоцсон. Тагийн тавиад усыгээ, тагийн тавиад усыгээ уураар л болгоцлоо. Үнзи, таны ингэсгээд явчих. Яг илэгшил намдагч.
Лоо хийсэн болж аа. It's like the mini bar. This makes me so breakfast this morning. This. За хийсэн хоолоо идэд дуусчлаа. Одоо жоохон байж байгаа хөдөө угачаад тэгээ одоо сургалт руугаа явах хэрэгтэй. Тэгээ сургалт руугаа явж явах үед тэгээ хоол маш ингэчэн тэгээд хурж ирэхсээр ээ орой олчихно. Тэгээл даалгавраа игээд бичлэг эдэтлээд тэмхүү юм хийсээр байгаа. Тэгээл маргаашхан хичээлдээ бэлдээд тэгсээр байгаа л тэгээл мунтандаа. Тийм тэгээд хаяа жоохон ядраад байгаа хичээл дээр ингээд цэцэрлэгээнийхэн цаар ингээд ширэг ингээд ирэлтж үржигнээс унтчих байл яах вэ? Би жоохон байхсан. Бүгэн хийдэж тэгж хичээл дээр унтдахгүй байхгүй юу? Унтсан юм жоохон тэнийг санагдсан. Тэгэхээр 21 мянган төгрөгөөр авсан худалдаа авалтныхаа хамгийн ихний хоолоо хийд үзлээ. Хуурга байлаа. Амар амттай байлаа. Тэгтээ бүр амар гоё амттай болчих шиг амар гэдэг үгний хасаараа заяа. Дэдүү амттай байлаа. Тэгээд маргааш уулзъя. Маргааш бас юу идэх юм бол тэгээд маргааш уулзъя. Тэгээд дараагийн бичлэг нь YouTube channel дээр мань орох шүү. За тэгээд би яагаад YouTube channel дээр тавиад байгаа вэ гэхээр за энийг маргааш үзэрэй заяа. Маргааш энэ дараагийн видеогоор үзэрэй за. Баярлалаа.